За төрийн оролцоотой холбоотой асуултыг асуучсан сая ямар ажлын дараа бас ихэд хариулт өгчлөөдөө. Яг өнөөдрийн нөхцөл байдлаар харахаар эдийн засгт одоо төрийн оролцож байгаа төсвийн гуйлаар за төрийн өмч компаниуд за тус газар хөдлөлтөд зээлийн сан гэдэг ингээ ангилах юм бол оролцоор баг 80% руу төгсөн байдалтай байна. За тэгээ төсвийн алдагдлаар эргээ төсвийн алдагдлаар эргээд дандаа зээл бонд эдрээс санхүүжүүлээд үндсэндээ бид төр урд тормогоо хой тормогоор нөхөд явж байгаа нөхцөл байдал бас байдлаас байна. Яг сүүлийн 3 жил бол засгийн газар бол яг авилахтаа тэмцэх энэ үсийг нь цэвэрлэх ажлууг бол нэлээд тууштай явж хийж ирлээ. Игтээ цаашдаа бол хийх ажлууд бас нэлээд байна. Энэ 80% яаж одоо ингээд хувийн өвчлөлийн 80% дээр авчрах уу? Төрийн оролцоог яаж 20% дээр авчрах уу гэдэг л ажлыг бид нэг хамтдаа хийхгүй болохгүй байна гэж. Засгийн газрын зорилт тусгай зорилттой сангад 25 сан байна. Оролцоор 2.8 төгрөг. Одоо энэ сайтрын карманаар ерөөсө дамжаал өөрийн карманы аж ахуйн нөхцөдөд тараадаг ийм сангууд байна. Тэр нөх сан бол яг ихний ах хувь дээр байгуулахт бол их л тийм зорилго тавиал, гой зорилго тавиал байгуулдаг. Тэгээ овцын дундаа болохоор яг тэр салбар тэр шудраг бүрсэлтэнийг байх болгож байна. Тэр энийг цаашдаа ер нь хэрвээ ямар нэгэн байдлаар сан байгуулахаар бол хугацаатай болмоор байл. Яг юм зорилготой, хэрэгжих зорилготой. За тэгээ зорилттой хэрэгцсэн бол татан бүгддэг байх. Татврын хөнгөлчс ялгуу. Татврын хөнгөлт өгвөл зорилттой, хугацаатай тэгээ тэр эргээгээ татвар авдаг байх. Энд дээр бас яагаад энийг яриад ингээр одоо ингээд цемент болон одоо бусад төрлийн импортын татвар гэдээ бид нар дотоодын үйлдвэрлэгч нэ дэмжнэ гэдэг ингээд татвар нь өндөр болгочихдээ. Гэхдээ яг эцсийн хохирж байгаа үн юм байдаг уу дандаа хэрэглэгч байдаг. Бид нар импортыг орлуулах бүтээгтүүн дотоодын үйлдвэрлэгч байвал өрсөлдөх чадвартай байх хэрэгтэй. А тэрнээ шиг ингээд зах зээлийг хамгаалж өгөөд ингээд яваад байхаар манах нэгдүгээр төр үйлдвэрлэгч шин ч хөгжихгүй байна. А хоёрдугаар тийм төсвийн буюу яг энэ татвар төлөгчдийн карманаас энэ мөнгөнд гарч яваад байгаа юм аа. Одоо яг энэ зорилтын хүрээнд бол яг энэ сангуудаас гадна төрөмж компаниудын асуудлууд бол тодорхой хэмжээг нь одоо олон нийтийн нээлттэй хувьцаат компани болох ажлууд бол хийгдэж явж байгаа тогтоол гарч байгаа. За шинэ төрөмж компани байгуулах байх тал дээр усыг хүлэн бас тогтоол одоо бэлтгэтэд явж байна. Тэгээ энэ дарханы энэ захирлын яриаг ингээ би нэлээд сайн сонслоо л доо. Тэгээ асуудал нь өнөхөр өмнөх энэ асуудлуудаа яриад байна л да. Тэгээ энэ гишүүдэн бас бухимдаад байгаа асуудал цаашдаа яах ч юм бэ гэдэг асуудал бас нэг харьцангуй сайн. За асуурын гоё гишүүний үлдэн юм уу? Тэгээ нэг асуулт нэгдүгээр асуулт юу гэхээр цаашдаа ер нь ямар хэмжээний төсөвт одоо энэ татвар төлөвлөлдөг байх юм хэзээ олон нийт нээлттэй хувьцаат компани болох юм ядаж одоо тэр дарханд ажил хүмүүс хэрэгжилж байгаа хүмүүсийн чинь хувьцаа эзэмшдэг болох гуравдугаар тийм дотоодынх амгатур хэрэгцээг ер нь хэзээ яг хангадаг болох вэ одоо яг энэ Монголын яг тэр баялаг бүтээгч нарт бол хамгийн чухал асуудал амгатур байгаа байхгүй одоо бид тэр импортлсан хэвэрэл байна тэгсэн мөртлөө импортын татвар өндөр байдаг. Тэгсэн мөртлөө одоо бид нар гадаадын зээл төсөлмжөөр танаа тэр үйлдвэр бариулсан байдаг. Тэгээд тэрийг ашиглав. Тэг энэ аха энэ арматурт бол бодо асуулт дээр хариулт авчихад. За дуурж өн 83. За гавны гишүүний асуултанд хариулъя. За цаашдаа яах вэ гэвэл за цаашдаа бол бид нам төрөнд бас дурдсан алсын хараа 20-50 шин сэргэлтийн бодлого хөтөлбөрүүдэд орсон Монгол ган зохицолбор гэдэг одоо зохицолбор аж үйлдвэрийн паркийн хэмжээний энэ байгууллагын бүтээн байгуулалтыг хийх ёстой. За үүгээр бол бид жилд 350 сая тонн гангийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг ийм хүчин чадлыг шинээр үүсгэх нэ. Одоо манай үйлдвэр бол зөвхөн хаягдл төмөр одоо боловсруулах ийм анханасаа зориулттай ийм хүчин чадалтай суурилгацсан хүчин чадалтай ийм одоо гангийн үйлдвэр байгаамаа. За яг өнөөдрийн байдлаар бид нэр
11,000 тонн арматур үйлдвэрлж байна. За импорт бол 22 онд 340 гараар 14,000 тонн одоо яг арматур нөөр орж ирсэн гэсэн юм гайли мэдээ байна. Энэ бол хамгийн одоо өндөр тоо байгаа. 22 онд 21 онд 260 20 онд 238,000 тонн одоо арматур тус тус импортлогдож байжээ. За ингээд Монгол хам зохицуулалтыг барьж байгуулснаар бид нэр ямар ч байсан импортын арматурын 50% одоо орлоно импортыг орлоно гэсэн ийм одоо зорилт төвшүүлж ажиллаж байгаа. За энэ хүрээнд бол одоо манай төслийн хөрөнгө оруулалт санхүүжилтийн асуудлыг одоо бид нар хувьцаа эзэмшигч компанитайгаа засгийн газартаа бол ярилцж агаад одоо бүрдүүлнэ. Нийт 508 сая амрикт долларын одоо хөрөнгө оруулалт хэрэгтэй. 5 зохицуулбар үйлдвэрийн ийм сет одоо ажилтрын байгууламж болох юм аа. За олон нийтэд болох асуудлаар хизээ болох вэ гэхэлэр энэ стратеги менежментийн асуудал учраас би толгой компанийн захирлыг буюу хувьцаа эзэмшигч эрхийг хэрэгжүүлэгчийг хариулаасаа гэж хүсэж байна. За ийм л одоо бид нар өмнөө тавьсан зорилтуудтай ажиллаж байгаа. За баярлалаа. Бага олон нийт. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгийн урилгаар Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд амжилт цаан сайхан өгсөөрэй. За гүшүүд асуулт асууж хариулт авч